шинэ хот байгуулалт, одоо хуучин хот, хотын дахин төлөвлөлт, хүн амын одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах одоо бодлого хэрэгжүүлэх төсөл хөтөлбөр үйл ажиллагаанд идэвхтэй бөгөөд нээлттэй хамтарч ажиллана гэдгийг ажлыг одоо урьж байна. Цаг үеийн олсон их чухал арга хэмжээ зохион байгуулагдаж байна гэж үзэж байна. Бол газрын харилцаа, хот төлөвлөлт, за нийтийн тээвэр, нийгмийн дэд бүтээц, байгаль орчин, аюулгүй байдал, нэг хүнд ногдох одоо ногоон байгууламж, газар нутгийн хэмжээ, дэд бүтцийн одоо ухаалаг шийдлүүд, байгалийн болон бусад болзошгүй гамшигаас урьдчилан сэргийлэх одоо технологийн шийдэл бүхий одоо шинэ хотуудыг бий болгохоор зорж ажиллаж байна. Бид бас энэ хот төлөвлөлт, хот хөгжүүлэлтийн асуудал дээр төсөл хөтөлбөрийн одоо хэрэгжүүлэлтийн явцад шилдэг одоо архитекторууд, мэрэгжлийн одоо инженер техникийн ажилтан албан хаагчид зөвлөх компаниудыг ажилуулахаар зорж байгаа. Тэгэхээр одоо Дундад Ази, Евроо Ази тэгээд одоо бүс нутгийн хоорондын одоо холбоо хэлхээ харилцан хамтын ажиллагааны өрөөнд олон сайхан ажлуудыг хамтдаа хийнэ гэж үзэж байна.